За өрн дөлөө цаг ирэхээр за голын эрэг дагуу иргэд бол ерөөхдөө амарч зугаалах цаг бол байдал ихсдэг. За үүний хажуугаар за арх сокторуулах ундааны зүйл хэрэгэлсэн иргэд мөн за сэрүүцэх нэрэлэр гол руу орж болох голд осолдож энэ төлөв явдал бол гарсаар байгаа ма. Тэгээд үүний дагуу за сэрэмжлүүлэх болох үднээс дараах мэдээлэл өргөе. Онгорсаар 40 гаруй иргэд голд осолдож амьнасаа алдсан байна. Тухайлбал Булган аймгийн Хангас сүмийн Цэлэнг голын усанд 19 настай эрэгтэй олдсон гэх дуудлагаар аймгийн онцгой байдлын албан хаагчид ажиллаж байгаа юм байна. Мөн Цэлэнг аймгийн Сүгбаатар сүмийн Өндөр эрэг гих газар Орхон голд 26 настай Цээ осолдсон байна. Мөн Налах дүүргийн Өлийн булаг гэдэг газар гадаадын иргэд туулголд автомашинтай осолдож боогдсон байна. Эдгээр иргэдийг онцгой байдлын аврах багийн бий бүрэлдэхүүн завиар гол готлуулж автомашиг нь татан гаргажээ. Тиймээс иргэд хамрагчдыг аялал зугаалгаар явахдаа үерсэн гол руу орохгүй байхыг онцгой байдлын газраас сэрэмжлүүлж байна. Түүнчлэн иргэд арх согтруулах ундаа хэрэгжсэн үедээ сэрүүцэх зорилгоор гол руу орж амнасаа алдсаар байна. Мөн бага насны хүүхдийг хараа хяналтгүй орохгүй байхыг сануулж байна. Саяхан туулгол иргэд амарч ирсэн иргэд бага насны хүүхдээ усанд явуулж хүүхэд голоос ус авах гэж байгаад гол руу орсон байна. Уг нь бол голын иргэс даруй 50-100 метрийн цаана автомашина байрлуулна гэж заасараа байтал хайхрамжгүй хандаж энэ метр иргэд усанд осолцоор байна. Анхааруулж байгаа сануулсаар авахад одоо гол усанд осолдож эрсдэх асуудал гарсаар байгаа. Сая наадмын баярын өдрөд ирэхэд 8 хүн одоо гол усанд осолдсон гэсэн дуудлагаар манай албан хаагт ажилласан. Өнөөдрийн байдлаар Булган Сэлэнг аймагт бол усны одоо 2 эрэлттэй байна. Ой амар ч өдөө цагаараа ингээд явж байна. Аюулгүй байдлаас нь бас өөрснөө бас бодох хэрэгтэй тийм. Тэгээ аюулгүй байдлаас. Тэгэл нэг хоод өөрсдийнхөө нэг аюулгүй байдал ингээл дордоро сэгчээл гээл ийм аюул услаас ингээд өөрсдийг хамгаалж чадна гэж бодож байна. Энэ аюул зугаалгын цагаар согтууруулах ундаа хэрэгэлсэн үедээ гол ус руу ойртохгүй байх. Бага насныхаа хүүхдэд анхаарал тавих. Хараа хяналтгүй орохгүй байхыг анхааруулж байна. 5 хүн одоо голд живснүүд тэднийг бид нараас голоос ингээд аварч гаргах машин тэрэг таваа гол зугаалгаар явж явахдаа гол усанд суух тэ боогдох нэг юм удаа бид нэр сэрэмжлэг хийгээд ингээд явж байна. Тийм 100 цаг ирж байгаа юмс тийм ээ. Нийт амрагдчихэд хандаж бас ямар зүйл болох вэ? Өө би юм чирээс яваад хөөсөж байгаа ус цасан дамж байгаа дээрээс л харна. Тэгээ бүрэл таны болохгүй наа чи юм аваад юм устай газар юм байгаа. Хамар жоохон сонор сонжтой байгаарэ. Энэ төр гэдгийг ярьдаг. А тэгэл ойлгох нэг нь ойлгохгүй нэг нь. А тэр гүнзгүй чи юм эргэнэхтэй газар дээр энэ тогоо. Би цаашаа гардгүй энэ ч ингээд бөмбөг очиход цаашаа эргэд гардгүй газар шүү дээ. Иймээс голуудын дагуу сөөршин нутаглаж байгаа ард иргэд үер усны аюулаас үрдсэн сэргийлэх бага насны хүүхдэд тавих анхаарлаа дээшлүүлэх шаардлагатай болж байна. Гол ус руу явуулахгүй, голын иргэд аваад холуулахгүй байх аял зугаалга амралтын үед иргэд аюулгүй байдлаа хангах шаардлагатай болж байна. Түүнчлэн цаг агарын мэдээг тогтмол хүлээн авч баталгаат замгүүрээр зорчиж машинаар гол гатлахыг оролдохгүй байх, гол сэлэхгүй байх, цогтруулах ундаа хэрэгсэн үедээ иргэд гол усанд орохгүй байж сонор сэрэмжтэй байхыг онцгой байдлын ерөнхий газраас сэрэмжлүүлж байгаа юм аа.